Би байхгүй юу? Өөр хөхөрсөн цогцсон, тэгээд цамтай байж байхдаа нөгөө татаад цаасны энийг ингээ гурван болгож өртөөд авчихсан чинь зүгээр чихэр заяа. Oh my god, ийм зүгээр битгий итгээрэй. Энийг чихрэн дундаас ингээ хайлттай гарсахгүй юу? Тэгээд нэг гурван ширхэг үлдсэн байсан юм. Би нэг битгий итгээрэй, зүгээр л уруулан цаадаг юмас л хангаарай. Миний нөгөө ангийн дараа шүүд ингээд юмас мас гэсэн шүү дээ. Тэрийг бүр та тэр бараг 40 секунд үзээлээ шүү. Та нар ийм муулах юм дуртай юм аа. Ийм гоё. Миний хамгийн их үзсэн бичлэг маань тэр л бичлэг байна. Үжингээ ану манай ангийн дарга маань хэлсэн гээд. Аа, бичсэн байсан шүү дээ би нөгөө би та нарт нэг юм хэлье гэж байгаад. Тэгээд ийм гоё гарчдаг. Та нарт харагдах байх. Энэ үе. Тэг. Oh my god. Тэгээ бас би энэний оронд бас хэрэггүй чихэр юм байж магадгүй гээд цэнэг авсан байхгүй юу? Яг амттай юм. Яг 3750 гэж байсан. Тэгээд энэ хоёр нийлээд хэд боллоо? 7350 болсон баг. Тийм, 7350 болсон. 3750 гэж гэсэн юм. Надад хайш. Ийм жижиг юм одоо 3000 3000 хэдэн зүүж байгаа тий. А олон 3600 3600 шүү. 4600 шиж магадгүй.